Хэн ч хэнийг орлуулшгүй. Тийм байж чадах юм бол тэр баг хамт олон бол маш амжилттай сайн явдаг гэж би ерөөхдөө дүгнэсэн. Бид нар бол анх эхлэхдээ бол бид нар эхэлжэл байжсэн юугаач их мэдэхгүй найзынхаа 8 давхар байрных нь нэг жижигхэн жижиг өрөөнд нь эхэлж исэн. Бидний бүр зураг байдаг. Манай нэг найз зураг дараа энэ зураг түүх болно шүү гэсэн зураг байдаг. Тэгэл тэр зургийг зураг дээр харахад бид ямар ч ганцхан ширээтэй, ганцхан компьютертэй өөр юу ч байхгүй. Айгуу сайхан юм хийн гэсэн гоё цог золботой залуучууд. Тэгэл уулуур хангамж ийн гээл тэгэл компаниуд дээр очиад офис байхгүй. Очиад нэг танилцуулга хийсэн. Нөгөөтгөө авчиж үзвэл тэгэнгუთ офис чаана гэдэг гот. Аа тэр хээрэмсийн тэр тэнд ямар офис гэдэг. Аа нэг офис байд юм а гээл хитэн билүү гараа шүсээ зэлгээд тэгж л явдаг байсан. Энэ тэгэл хүн зориглох хэрэгтэй байхгүй юу? Зориглох нөхцөлийг төгс болол нь хүлээгээд тийм байхгүй. Тийм бил хизээч байхгүй. Тэгэх юм бол нас чи өрөхгүй.